нэг тийм яралтай гормоор тийм асуудал дагуулсан хууль орж ирж байна л да. Асуудал дагуулсан гэдэг нь зориг нь бол ялтчгүй тулгумтсан асуудал. Тавьж байгаа шийдлүүд бол үнэхээр бас асуудалтай байна. Ерөнхийдөө манай Улаанбаатар хотын түүх бол улс төрчид төрийн намууд өдөртхөр ямар болдгийг хотыг өдөртхөр ямар болдгийг гэдэг харуулсан л одоо олон жилийн түүх байна л да. Уг нь бол энд ерөнхий төлөвлөгөө гэж бас мэрэгжлийн гаргасан төлөвлөгөө байдаг. Энийг хэрэгжүүлсэн бол жишээ магадгүй тэр нийтийн тээвэр гэж байна. Энийндээ тэр хууль дүрм журам нээлттэй тендерээр аваад нийтийн тээврээ одоо 800 автобус өнөөдөр явж явах хэвээр байсан бол гихмэт одоо гихмэт энэ асуудлуудаас болж л одоо үүсэж одоо орж ирж байгаа шийдэл нь тэгэхээр энэ бүх бурууг иргэдээсээ иргэдийн карта яриад асуудлаа шийдээ захиргааны аргаар шийдчихье гэдгэл нэг ийм арга хэрэгслүүдийг сонгож байна. Тэгэхээр эндээс нэг зарим яагаад би зорилгын зөвч шин шийдэл чинь асуудалтай байна гэдэг. Одоо энэ хууль дагаад энэ агтагч хууль юм байна. Энийг дагаад 23 хууль дагалдаж орж ирж. 23 хууль зөвхөн хуулийг дагаад 23 хууль дагалдаж орж ирж. Энийг зөвхөн зарим хуулиуд нь жишээнтэй за тэр газар чөлөөлөлт гэсэн. Эдгээр бол 23 юм дагалдсан бол. Газар чөлөөлөлт гэсэн чинь тухайн бүс нутгийн иргэдийн 65% дэмжүүлж одоо шууд трактор ороод булган хийчихэл юм байна л да. Гэвч энэ үндсэн хууль дээр нийцдэг юм байна уу? Энэ хууль чинь үндсэн хуулийн төлөв тестээр очиод маргааш нь унах юм биш үү? Шууд иргэний тэр бүр өмчлөх хэрэгтэй газар болоод ташаа болоод бүр үл хөдлөх хөрөнгийг чөлөөлчихнө гэж. Жишиг үн тогтоогод. За тэгэхгүй тэр одоо үндсэн хууль дээр яаж нийцэх гэдгийг одоо ойлгохгүй байна л да. За хоёр дагарт нь дагалдаж орж ирсэн хуулийн нэг нь төрийн болон орн нутгийн өмчөөр бараа үйлчлэг авалтаж авах хууль гэдэг. Энэ хууль дээр 34-1 гэдэг заалтан дээр шууд худалдаа авах заалтууд гээд 3-4 зүйл дээр нийслэл ийм зүйл шууд худалдаа авалт хийнэ. Саяны нөгөө ногоо автобус метийн зүйлийг одоо шууд хийх юм байна л да. Шууд худалдаа авалт хийхлээр чинь энэний цаана ямар их булхаа авилах хэл ахуул явдгийг бид нар бас харчлаа шүү дээ. Үнэхээр бас хуулиараа тэр үндэсний аюулгүй байдалтай холбоотой зүйл байдаг бол бас байж болдог байх. Гэтэл хотын ажил чинь хэвийн өдөр тутмын жилийн 12 сарда ингээд урсаад явдаг л урсаад явдаг ажил тэнд бөөцүүд нь байх хэвээр бас. За. За Нямбатар сайд би асуулт өгдөөд асуучих. Тэгэхээр энэ асуудлууд чинь үнэхээр бас ингээд ийм асууд цаана нэх байна. Тэр 27,000 гэдэг тооцоо яаж гарсан? Кичнээргнээс авах юм. Жилдээ энэс татвар хураамжаар кичнээ мөнгө төгрөг энд хоригдлагдах юм. Иргэдийн карманаас кичнээ мөнгө гарах юм. Гол нь ингээд асууд шийдэл нь хамгийн хэлбархан захиргааны аргаар төрийн далаалтаар хязгаарлан боон. Тэгээд тэрний цаа газар чөлөөлч нь. Гэхдээ яг хав иргэдэд зарим ашиг сонирхлын гөндөгт байгаа иргэдэд зарим иргэдэд зөв сонсогдож магадгүй. Гэхдээ одоо тэгээд иргэний өмч хөрөнгийг шууд 12 иргэний 6 зөвшөөрчхөөр 4 7 зөвшөөрчхөөр 3 иргэний хийгийн шууд трактор дөрвөн гацчих юм чи одоо. Нөгөө бидний сонгож авсан хүний эрх, хувийн өмч, эрхчлөөний тэр үзэл санаа энийгээ үндсэн хуулиараа хамгаална гэдэг энэ олон зүйл хайц юм болов. Гихмэтийн одоо ингэж олон зүйлүүд байна. Яг энэ дагалдаж орж ирж байгаа тэр 23 хуулийн хоёрхан хуулийг л харахад нэг хууль нь шууд худалдаа авалтыг нэслэгэж болно. Нөгөөх нь одоо газар чөлөөлийг шууд чөлөөлж болно. Тэгэхээр бусад хуулиудыг нь үндэ энэ өнөөг л уншиж байгаа болохоор бусад хуулиудыг нь харж амжсангүй. Одоо лавл дагалдаж байгаа их баг 23 хуулийн асуудал энд харагдана лээ. Тэгэхээр энэ зөв зорилгыг ийм захиргааны арга хүч хэрэглэсэн аргаар шийдэх. За, цогцолгүй асуултанд хариулъя. За, нийслэлийн засаг дарга Нямбатар хариулъя. Дараа нь доосрын сайд нэмжээ. Би сонссоо цогцолгүй дарга танаа нам дээр Нямбатарын оруулж ирсэн хуулийг унгаа харлуулах юм ажлын хэсэг байгуулагдсан гэж сонссон. Тэгэхээр өчигдрөөс ажлын хэсэг байгуулагдсан гэсэн. Нөгөө элбэгдэр даргын үед шудраг усын хонгол нэгийг угсарч байхад сан техникийн сэсрээр нь ажиллаж исэн өнөр өөргээ залуу өчигдөр тийм ярьжилж илээ. Тэгээ тэр одоо нийслэлийг бид нар энэ төгсрөлгүй утаагүй болгоход Монгол улсын үндсэн хуулийн хүрээнд дэлхийн бусад их томоохон хотуудад байдаг түгээмэл арга хэлбэрүүдийг бид нар сонгож авч энэ хуулинд оруулж ирсэн. Энийг би ирээд чийцсэн юм шиг энэ 2 жил гарсан босруулж исэн хуулийн төсөл дээр сайжруулт хийсэн гэдгийг хэлээ.
Хоёрдугаар таны барьсан сотороодод ерөөсө ганцхан тал руугаа авцамаар гарах гэхэд тэнд хэдэн мянган хүн төвсрээд байгаа шүү дээ. Тэрийг хойдлоор нь дахиад хоёр игнээ, хоёр урсгалтай зам, зургаа игнээ зам барих гэсэн чинь тэнд одоо 9 айл 19 тэрбум төгрөг нэг